Нет, там нет. Я хочу чуть-чуть. Да. Ай. Да. Что такое? Мотора дарит, не карман. Да. Чуть-чуть. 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 Чуть Am învățat la ce mai ce. Că nu ai ce mai ales. Турцела. Тэр амдэр нь юу янь өстэй? Турцела. Турцела. Наач дэвс штэй. Ойн штэй. Та. За. Нэг ч юм уу сочно. Нэг ч юм уу. Иди ч юм уу. Тэгээ хажуус барай. Энтийг барьж харь яваач. Аа зүт. За. Чи хасна. Ош тош чи тош мэдш. За. За бахарш. Бахарш. Яг энэ нэр нөгөө яг нөгөө торхоогийнхоо дээгүүр авсан юм шүү. Гүү гүү. Эх юм уу энэ үтүн төр гэнэ дээ гаард. Яг ч асуудлаа. Тэгээд юу гэж дахиад нэг шат. Атаа. Чо би ятаа. Дороо байгаад юу гэж чадсан юм бол чухал юм. Астаа чо. Тэгж л хаагаад хэл та. Бүрээ тэр яг арай мальчсан юм шиг байсан. Тэр энэ араас гээ гараад штэ. Үл халаа хангас нэр. За хөтөн толгоор нь хөдлөж өглөө. За бол. Энэ хатэт. Надад ч нэг яаж бүгд хэлээ. Ингээл барьж байгаа юм хэлээ тав. Яаж бүгд хэлээ. Юу гин. Наа цахаг. Oh,